чад ямар авчтай юм бэ? Би гэр дохоор гэр үүдэн. Чи байлтаа. Ажил руу орохоор ажлын байрны хата. Дэлгүүрт орсон дэлгүүрийн цохны хат. Чамаас аминдаа ингээд болтмор ажлаад явахын арга цаагаар одоо бүр сүлдээ. Үгүй хаа уучлаарай. Танд эмэгтэй дүү юм уу ихч байдгүй? Байхгүй. Надад юусэн ямар ч эмэгтэй ихч дүү юу ч байхгүй. Чи хүн андуураад миний араас дагаж яваад байгаа биш үү? Үгүй та тэгвэл ихэр ихэр чинь эмэгтэй үгүй юу? Үгүй би ихэр биш. Биш ээ. Үгүй чи ямар адилхан юм бэ? Юу? Яг аа. Үгүй би энэ хүний иргэний өмнө болсон юм л да. Наад чи би хэлэхгүй гэж чадаа. Үгүй энэ тантай амар адилхан байхгүй. Тэгээ таныг бас төрөл садан чи юм болоо те таны таньдаг мэддэг хүн байж магадгүй юм байна. Дараад яаж хэлдэг болохгүй юу? Хүн чи надтай ямар адилхан юм бэ хөөе? Тийм ээ. Хүн ч одоо баг компьютерт миний зургийг оруулаад үс мөс ургуулад ингэж авсан юм шиг байх юм. Харин тийм. Ариун яг юм. Эмэгтэй. Тий, ийм болоод би таны хэд хоног дагаад ирсэн байхгүй юу? Насаар хүртэл надтай ойролцсон. Ойролцсон харин чи. Адилхан адилхан гэдэг ийм адилхан бас байдгийг байна. Энэ тэгээ хаана байдаг гэнэ? Улаанбаатар. Тий, надад бас гэрэг маягаар яваа сундаад очиж чи гэртээ байхгүй бол тэгээ найз нөхдөс нь асуусан чинь 6 сарын өмнө үүдээ Америк гараа явчих гэх юм. Одоо энэ Монгол байхгүй юм уу? Байхгүй гэж нэрэ. Гэхдээ би таны ямар адилхан юм бэ? Харин тийм ээ. Ийм болохоор ч би таныг дагаад ирсэн байхгүй юу? Одоо тэгээ чи яах гэдэг юм? Үгүй яах вэ охидоо бас. Яг чи тэгвэл надад адилхан юм байна гэдэг дурсал болгоод өгвөл өгчихгүй юу? А тэгвэл тэхгүй юу даа. За баярлалаа. Нэгэнт энэ өөрөө байхгүй шүү дээ. Эзэн Монгол те. Та тэгэхээр одоо 5000 төгрөг өгчихгүй юу? За зүгээрээ хой. Яас юм? Хүн чи миний иргэний өмнө биш шүү дээ чи хой. Юу гэсэн үг бичиг баримт гэж орж өгч чинь. Юу яриад байгаа би чам хэлж байгаа. Энэ чи миний бичиг баримт биш байна. Аа таны биш шүү дээ. Тий. Зүгээр адилхан болохоор би авъя гэж. За тэгэхээр 2500 төгрөг өгчихгүй юу? За зүгээрээ чи хой. Энэ дараад бас янз бүрийн илүү юм гараад ирэх үү? Маа үгүй энийг аваад явчих. За зүгээр адилхан юм л гэж би авъя гэж шээ. За за за. За баярлалаа баярлалаа. Таньдаг хүн наад хүн дээрээ таавал бас таавал хэлжээрэй. За мэдсэн. Чи энэ таавал манай гэр орны мэдсэн шүү дээ. За баярлалаа. Сайн байна уу? Ах нөгөө ахтай хэлжээрэй. Нөө гоёх нөгөө мөнгө чинь 2 3 хоногоос өгье гэж. За 7 хоногийн дараа гэж хэлчихлээ. Сарын дараа гэж хэлчихлээ гэсэн. Жилийн дараа өгөхгүй ч. За юу энийг таньдаггүй. Ахын тэнд юм аа. За за энийг хар. Аль. Юу юу би хөөш. Тэ чамтай ямар адилхан юм бэ хөөш. Аль тийм ээ. Олсон юм уу? Гэхдээ саяны хүүхэдтэй авчиж ирсэн. Аа энэ авчиж өгөнгөтэй бас 5000 төгрөг өгчих гээд нэг юм байна. Хүний иргэний өмсгөө өгч. Тавга. Чи 5-ын ард 5 тэн эндэ. Хэд болж? 500 мянга. 500 мянга маш тавга ингэж болох юм бэ? Энэ чамтай хэтрэх юм биш үү? Тэр чи яг юм юмтай болчих. Тэгээ би чиний нөхөр одоо хоёул дүүрэг дээр очиод бүртгүүлээ 206 танилцсан гэж хэлээд 500 мянгаыг аваад 250-аар хуваагаад авчих. Аа Тоод надаа энэний нэрээр нэг очиж 500 мянга аваад дараа нь өөрийнхөө нэрээр очиж бас 500 мянга аваад болдгийг болтой. За чи бодлоо болохгүй болоо байж санаа зовлон дээр болно. Бод чи зүгээр ингэж бодлоо. Заавал орлоо гэж үү. За орлоо. Сайн байна уу чи? Сайн сайн байна. Би тэр 2006 он танилцсан манай 500 мянга авсан. За энэ бичгээр чи бүгд бүрнэ үү? Ариун бод гэж юу? Ариун гэж хааваа? Миний хань миний ажил. Энэ үү? Энэ чинь ихтэй байна. Болтой ёо ямар. Юу ч тийм юм. Тэгээд ороо баяртай. Би яаж хувирсан бас яриадтай эмэгтэй хүн шиг намайг хэн ч харахгүй зүгээрээ чи 300-ыг ав би 200-ыг авъя заа. Тавга зүгээр юм асуу би хариулаад бай заа. Намья санаа зовлон нэс. Би ямар хэцүү ажил гэхээр юм байт байна. 500 мянгаас суугаад эмээ өвөнөр хоорондоо суух гал байдаг юм аа. Энэ чинь юу вэ? Казах руу ороод ирж байна. Мога мога мога. За салам алейкум. За сайн байна уу? Вай дарга, танилцъя. Миний нэр Сүрлэгбек. Ямар нэг вэ? Сүрлэгбек. Аа, Сүрлэг гэсэн үү? За баглаар өмсгөр сүрэл мөр могоо могоо болохгүй шүү. Сүрлэг бэг. Аа, сүрлэг бэг юм уу? Сайн байна уу, дөрцөл. Манай аавыг таних уу? Би танаа аавыг яа таних уу? Алдаг бэг. Ямар бэг? Алдаг бэгийн сүрлэг бэг. Алдаг алдаг алдаг. Сайн байна. Таны нэр хэн? Аа, дөрцөл гэдэг. Аа, дөрцөл. За, та ямар юм явна? А шууд ажил явдлаа ярихгүй юу? За, тэгээ 500 мянган сас авъя. Ямар юм аа? 500 мянган сас авъя. Энэ одоо бүр зээсэн мөнгө авах гэж байгаа юм шиг орж ирдэг болчих. Уушлаар энэ ч бас нэг хууль дүрм гэж нэг юм байдаг шүү дээ. Бичвэр бүрдүүлж ичээл болдог ажил аа. Ой, хуулийн би мэдээ би бишиг баримтаа бүрдүүлсэн. Хүүхнүүдийн хазуурыг аваад ирсэн. Нэрээ. Энэ гоё хүүхэн байна уу? Хар. Айнагүл. Бид тэр суух шиг 500 мянган сас авна. Айнагүл ээ. Айнагүл. Айнагүл ч одоо хаана вэ? Таны хажууд чи байж ах ёстой шүү дээ. Алматад. Алматад яхаар байж би? 10 хадуугаар зарагдсан. Завсан юм би чи. Тэр одоо наад Айнагүлтэйг яаж суух юм болж байна та? Надад суу юм шиг юм батлууга 500 мянган сас авчих гэсэн. За наад чи хөөд тарш юм байна. Та наад чи болохгүй мэдүү? Айнагүл болохгүй юу? Болохгүй. Ой байна. Айнагүл. Айгуу. Ямар бэлдээ юм бэ? Хин гинэ? Айнагүл. Айнагүл чи ямар учиртай тантай гэрэлсэн юм уу? Гэрлээгүй юм уу? Одоо суух шин. Одоо суух гэж байна. Тийм, 500 мянган сас авна. Ямар хэцүү юм бэ? Би тань 500 мянган сас өргүүлжтэй. Армагүлтэй хэрвээ та суусныхаа дараа гэрэлтийн батгааг надад авчиж өгөө. Одоо батлуулах юм шүү дээ. Батлуучаад ихгүй наач уул маш. Уул маш. Хин байна. Шимгэ. Сараа сараа ай буусын чиг танилцсан. Буусын чиг танилцсан. Тийм. Одоо сууна гэж. Хош би танаас нэг асуух уу? За. Танаа үндэстэн чинь өөр үндэсний бүсгүйтэй гэрлэлтийг гэрлэхгүй гэсэн тийм хууль дүрм байдгүй юу үгүй юу? Бас байх юм байсан л да. Одоо намайг зэрэг хүн байхгүй. Би чи яав өгсөн. Ямар хуу юм бэ? Аллах тэмдэгт хэлсэн. Ой, чи бүдүүн казак чөлөөтэй тэр чөлөөтэй суугсан. Би дөрөв хатантай яаж болдгоо юм? Юу гэсэн үг вэ гэвч? Дөрөв хатантай. Тийм. Арабын султангаа 35 хатантай байна. Жирийн казак би дөрөв хатан чамаас 2 сая төгрөг мэдрэмж тийш. Та барагтай барагтай. Чи одоо дураарай болсон чи. Хөө одоо дөрөв хатныгаа 500 500 аваад дийдээ 2 сая авах үстэй. Авъя. Өөр тийм юм юусоо байхгүй. Тэгээд тэгээд та султан хаан биш мэдүү. Жирийн казак ингэж дордог шүү. За та дээрээс хууль боловсруулаад байна. Чи дүндэн захируулдаг ямар хулгайч юм шиг. Юу яриад байна? Ой ямар гоё бижигтэй баян хулгайч вэ? Юу миний бижиг танд юу ямар хамаа байна? 500 мянгаас идээд байгаа хулгайч юм шиг. За хамаа мэдээж яриарай та. За энэ бодгоо бол туяа байна. Туяа, ой гүгү. Би тэр батлуу. За энэ туяа чи нэг хаана байгаа бэ? Сэвэл. Солонгос. За би танд нөхөр ёстой нэг зүйлгээ хэлье гэж. Хэрвээ та энэ туяатайгаа хэрэглэх гээд байгаа бол солонгосоос очиад над бүсгүйг аваад тэгсний дараа надад уулз мэдүү. Тэгж болох юм уу? Одоо бол. Ой баярлалаа дарга. Онгоцны мөнгө өгч. За та барагтай байж үзээрэй. Бизнесний мөнгө өгч. За та багхад авраарай. Ой яасан идэх хулгайч байж. За гэмж та. Чи юу? За, заамдаа савга яачваа цагтаа хэлэхгүй дээ нэр. Ямар гоё харагдаж байна. За буугаад ирээ. Яа, яа. Би ч буугаад ирээ. Энэ өндрөөс хэвтэр чинь явах гэдгээс хэцүү юм байна. Ёстой харагдаж шүү дээ. За, ямар өндөр ямар гоё очих болсон ч барьжиг энэ маань ийм өндөр хүн байсан байгаа да. За за. Асуу хөнгөө байна уу? Хөөе санаа зовхгүй заа. Янз бүрийн юм асуу би хариулдаг заа. За, хөш энэ чинь гинэ. Авгаа нөхөр хоёр мөн үү биш үү? 10,000 төгсөлтүүл чинь. Юу? Авсаа авсаа. Цаа цаашаас зүгээр. Нөхрийн яачмаар ихнэрт нь хөөх нүхүүл чинь гэж. Одоо тавс би явах шүү. Тавс чинь. Хүмүүс удмаар явсан чинь наашаага хараад нэг л баригдаад байгаа юм шиг санагдаад байсан шүү. Хамгийн гол нь бие ихтэй. Энэ хувцыг удаан өмсмөөргүй байх шүү. 10,000. За яа. За. Айгуу айгуу. Айгуу айгуу. Чи өөрөө жоо. Чи өөрөө жок. Гүдүн тери контакт жок, ту жок. Садaka кулкачу эчай. Үчтө кулкачу буйчу. Да, салам алейкум. Ассалам алейкум. Хасак бахта. Сайн байна уу та? Сайн байна уу? Ямар гэр юм? Би өөр гэрэлтийнхаа материал өгч байна. Таньци Алдбек. Би сайн нэг ястаа нэг ясуу тулгүй нэг үедээ таацсан чинь тэр материал өгсөн байгаа. Материал за. Материал гэдэг ба. Ямар гэр чи материалтай тулгаач вэ? За, тэр нэг. Баяжта. За баяжта. Мөнгө авчаад харъя та. Мөнгө авчаад харъя та чи. Ойлгож байгаа үстэй. Дараа байж мөнгө авчаад орно. Дараа байж. Та яагаад юу вэ? Энэ уучлаарай би олон нийтэд ажиллах болохоор хүн бүр орондгоо болчихжээ. Энэ хин гэж байна? Ариун бол. Ариун байна, энэ байна. Тийм байна. Намсгаж байгаа ариун бол. Ээ, уучлаарай эргэжтэй. Оо, миний нэр өөрөө хэлчихгүй та. Тавга. Наач ариуна гэж байгаа. Ариун тэгээ юу тавга болоо явчих. Гэхдээ тав гараг 3 дахь өрмөө ирж ярьсан баггүй. Тийм байх. Орлоод байгаа маа. Ариун бол боёо. Яг тав гараг зав. Тэгэлгүй яах вэ? Тэгэлгүй. За, самтангийн ариун нэр гэж. Гэрээ хаяг. Гэрээ хаяг нэ тэгвэл. Бажара эмэгтэй тараа гэрээ хаяг яг энэ мөн биз? Мом хөдөлгөөн бүр гэж юм уу? Яасан? Самтангийн ариун гэсэн. Тийм, самтангийн ариун. За түр байж байхгүй юу? Би нэг юм шалгаах гад. Харьцан шүүстэй байх гэж. Сайн юм да. Энэ одоо манай байрны хаяг байна шүү дээ. Аа? Манай байрны үг байхгүй дээ. Болтоо. Болтоо ариун гэдэг эмэгтэйтэй сууж байгаа гэж ярьсан шүү. Энэ тэг одоо болтоод явах гэж байна. Юу өөр залуу явж байна. Энэ ааваас асууж тийм үү? Бадо. Хүлээ гоё. Оо сайн байна уу? Таньж бид орцсон ба. Би танаас нэг юм дагуулах гэсэн юм аа. Танай ихтер чи самдингийн хариуна гэж мөн үү? Мөө. Тэгээ одоо юм хаана байгаа? Хадагшаа гарсан. Сургахгүй байна. Одоо сургад дуулж байна да. Болтоогоо садаад Монгол түгээр ирсэн байна. Би өөртөө суугаад энэ чи би чи баримтаа бүрдүүлээ 500 сая төгрөг авах гэж явж байна. Юу бодлаа гэж. Итгэхгүй та өөрөө хүчээр дууцахгүй юу? Тийм ээ манай ажил дээр хүрээд ир. Хүрээд ирээ та. Гэж байгаа болъё. За уучлаарай. За хүргээд ирчихлээ. А нүхтэй минь хоёр хүүхэд усаад байна. Зүгээр самдангийн ариуна та яг нанаа зогсож байхгүй юу? Зүгээр үү? Зүгээр зүгээр. Би ороод мөнгө аваад гараад. Боёо. Танаас ороод. Уртаараа. За. Боёо дөрөвдөрөө. Аа сайн байна уу гэ? Сайн сайн байна та. За ариуна гоё. Та энд юу хийж явдаг гэсэн бэ? Аа? Би юу? Одоо өөр хэм бэ? Би тэр энд ойлгох байгаа юм чи. Таны би энд юу хийж явна гэж асууж байна. Оо юу. Таны таньсангүй штэ нэр. Би нөө найз залуутайгаа энд хурмаа батлах гал гэрэлтэй ба бүртгүүлээ. Мэдсэн. Мэдсэн. За ариуна гоё. Тэгж гадрахгүй шүү мэдүү. Чи намайг амьд сэрүүн байгаа цагт миний хүүгээ садна гэж байхгүй шүү хүүгээ. Юу хүү вэ? Юу хүү вэ гэж. Би таныг ойлгож байна. Яг залуу усууд гэрэлтэх, муудалцах тийм байлгүй л яах вэ? Юу та яг хэн бэ? Оо за за намайг бүр танихгүй болтлоо. Их маягаар хэнэ та. Заримдаа та намайг миний толгой мөрөндөө байсан миний хүүгээ садна гэж байхгүй. Би танай нөхрийн аав байдаг. Аава. Тийм ээ, аав ч байна. Аа. Боёо. Боёо. Чи юу яриад байгаа вэ? Хатмаа гараад ирсэн шүү хөө. Гаяа гаяа. Яана. Дарагч би хэдэн гэлч. Наач яриад авч. Би чамайг аав хөө дэдүү гэдэг. Аава. Би яаж мөн чи? Чи намайг чи хөгшин дүнэг гэж бод. Чи шид очиж би чамайг загнаад хэлдэг. Дараач чи намайг чи нэр хөгшин насны ямисна. Аава. Чи дугаа Манай нөхөр. Загнах гэсэн үгээ мартчихад байна шүү дээ. Чи яг дараа Манай нөхөр Алекстэй танай нөхөр чи тэр хаавас солонгос ажиллаж амьдарч бидний дүндээ ажиллаж өдөр шөнөгүй зүтгэж байгаа чи нэр Алекстэй нэр би чамайг арай ингэж гэж бодсонгүй. Боёо. Чи дугаа зогсож. Бой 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 бой. Хатмаа байсан шүү. Би чи дараагч би дараа хэлсэн заяа. Чи намайг гэдгүй юм байж. Чи нэр мөн Бүтэн зоодлоо яасан юм чи? Ошоо! Миний охин гараад тий. Миний юу? Өөр хэний охин юм бэ? Боё! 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 Миний охин уу? Тэгэхгүй яа тийм. Энэ өдрөөс хойш нэг сарын дараа. За, за явъя та. Йоо. Сарын өмнө тавгаа алгуулсан одоо шууд цагдаад байсан гэж байна. Баясгал гараад ирсэн байхгүй. Энэгээр хэлэхээс одоо өөр юу хэлэх вэ? Ямар хэцүү юм бэ? Би хайх халамжлахгүй орхисон хүмүүсийн төлөө ингээд явж идэг. Үнэхээр сайхан сэтгэлтэй шүү. За, муу юм одуулаатай гэж тавгаар бас авахгүй бол болохгүй бас ингээ хайчих болохгүй. За, юу хий та гэж. Аа, ингээ хүү чинь авгаагаа татах чинь аа гэж хэлээд визэнд оруулаа гэхэд